Эн нэмдикээр ин хор нэмэнд шинийн гүрэн өдөр барсхад өдөртө өдөргөм өдөр байна. Энэ өдөрнө сакилсан ордны хүл өдөр эмэндөрт өндөрнө баржин үтэй байна тэмдэгтэй тимэ ойн кыш гүрлүүр жавхада сакилсан ор хүртхэдэ бисэл бутэлдэ хохода халын хыргыды хада анагара дэр хүнөдөр улзхада лам багштыя юм асуудул тэп хада ном сонсхода Сахил дөрвөн өндөр төрөн хүмүүс их хатуу сэтгэлтэй хэсгэдэй хүндлэгт амьддаг хүн болохоор байна. Харин энэ өдрийн газар малтхаг уу мод төрх уу гэрээ хоорой тавих уу малтхаг хэрэггүй байна. Өв хадаан эзөр өндөр болохоор энэ дөрнө луу 5-р өнөртэй туулы морин такешн төсвөртэй. Эвлгийн цогчон дуунда таван харуулга маны дуунда цогшот. Жүл дугынды таван харуулга бурят хүмдэр хуруудыхан өртөө нөйдөө өртөө явуудый.